Бие үнэлэгчдийн арга улам нарийсч байна. Бидний хэлж заншсанаар хөдөө аж ахуйн яамны автобусны буудлын дээр зогсдог бие үнэлэгчид дунд нөхөр нь эхнэрээ эрчүүдэд худалдаг гэр бүл хэд хэд байна. Бие үнэлэгчдийн байнга зогсдог зогсоол буюу хөдөө аж ахуйн яамны автобусны буудал дээрх шөнийн дүр зураг иймэрхүү байдалтай. Насан тургүй айлын хүүхдүүд агны шилнээ цаалардаг. Насан яваа шилэн хосууд ихээр тэд нар баалардаг. Ахаар явсан зам нь нуруудан, дандаа бууруудан. Агны төлөө амьдралаа тавин хуруудан. Төрсөн өдөр баярын өдөр, мөнгө хохны баяр. Идэний дэж гэдэг нь улооны аяар. Бүгд мэддэг дахиад хэлээ, агны хүзүү богин. Асан нэгэн орны өмнө зүпэн тавиад өгөн. За юм яхав басуулын сэтгэл өвдөн дэвэлцэн. Хайр тохны хормоо хотон яхны баран сэвэлцэн. Барны гэрэл дохны амьдрал сайхан харагдан. Найз залуу хэлсэн үг барны хөгжим дарагдан. Гэтэл залуу гадны суугаа оттой бүхсэг көлөрдөг. Найзаг нь барны залуучуудын өвөрт көлөрдөг. Уу яхав бүгдээ гомдол хадал амьдрал зууран. Ашаргал ирээдүг нь охины тусамж тууран. Миний сэтгэл өвдөн Улаанбаатар өтөгөн. А энэ одоо нудраг зөрүүлээд байгаа залуучууд бас эмэгтэйчүүдийн биеийг үнэлүүлдэг залуучууд байна. Нөгөө нэг одоо юу юм бие үнэлэх хүний залууг нь олж өгдөг юм. Яа, Чи энэ битгий хүүхэн юм зэ дээл гэж байгаа юм. хоорондоо өрсөлдөөнтэй. Одоо тэрний хүн, энэний хүн гэл. Манай улсын хуульд мөнгө олох зорилгоор бусдад бие үнэлэх, бусдыг бие үнэлэхэд татан оролцуулах, зуучлах, орон байраар хангах зэргийг хатуу хоригдогч. Тэдний тоо жил ирэх бүр нэмэгдэж, насан ч улам залуучсаар байгаа нь харамсалтай. Одоо яг хөдөө аж ахуйн автобусны бодолтой энэ нислэгийн баян зүрх төрхтэй хамрагддаг. Энд одоо хичнээн эмэгтэйн биеийг үнэлүүлдэг талаарх мэдээлэл нөөрч. Нэг 10-аас дээш эмэгтэйчүүд бол байгаа. Насны хувьд хэдээс хэдэн насны? Насны хувьд бол 18 хүрээгүй охтууд байна. Тэгээ дээрэс нь 25 хүртэл ер нь ихэнх юм. Үн ханшны тухайд мэдээлэл. 50 мянга, 70 мянга, тэгэл 100 мянга, тэгэл ер нь царай огт эмэгтэйчүүдийн царайгаас л болт юм л. Энэ нь одоо цагаар гэсэн үг үү, хоногоор гэсэн үг? А дээш үнэтэй нь болохоор хоногоор, тэгээд нөгөө бага мөнгө нь болохоор цагаар. Ер нь эрэлт хэрэгцээ хэр байдیں۔ Одоо худалдаа авалт гэдэг юм уу? Маш их байд юм байлээ. Ер нь шүүн бол тасрахгүй, орлого нь тасрахгүй. Тийм. Тэгэхээр энд бас гэр бүлийн хүний буюу гэрлэсэн бүсгүйгээс худалддаг гэсэн мэдээлэл яваад шүү дээ. Тийм. Тийм. Ер нь бол эхнэрээ зардаг нэг 2 3 хүмүүс байна. Ирчүүд юм уу тийм? Ирчүүд. Одоо эхнэр нь одоо яг бие үнэлэл өөртөө машинд нь хараа сууж идэв. Тийм. Ажиглавал энд зогсох эмэгтэйчүүд ихэнх нь 15-аас 22 орчим насных юм уу гэмээр харагдана. Тэднийг зуучилдаг бас хамгаалдаг хүмүүс ч мөн хажууханд нь байх бөгөөд улсын дугаартай Toyota Prius, Toyota Harrier маркийн автомашинд сууцгаана. Энд байнга зогсдог 10 гаруй охид байдаг бөгөөд заримдаа бүр өдөрт 20-с 30 хүрэх тохиолдол гардаг гин. Тэднийг зуучилж дундаас нь хувь авдаг зуучлагчид энэ газарт хэн хэзээ зогсохыг нь ихэвчлэн шийддэг байна. Ямар нэгэн байдлаар нэгдсэн эрүүл мэндийн үйлчилгээ тэр гэсэн юм хамрагддаг болов. Цагдаа нар барихаараа л нэг эрүүл мэндийн шинжилгээнд оруулдаг гэж сонссон. Цагдаа нар нь өөрсдөө бас бие үнэлэгчдийг торгодог гэсэн мэдээлэл байгаа гэдэг шин. Цагдаа нар нь бол өөртөөсөө тоохгүй барьж авангуудаа зүгээр л ингээд мөнгийг аваад явуулчдаг, арга хэмжээ авахгүй. Тийм. Ер нь бол энэ цэвэр ёсны одоо бие үнэлэхээс илүү бас луурч гэх юм уу, яг тийм юм байгаа даа. Ловер гэхээр ямар үйл явц явагддаг юм бол? Одоо нэг хүн ирэл одоо яг худалдаж авлаа штэ, мөнгийг авлаа, орохдоо нөгөө эмэгтэй нь байгаа газрынхаа хаягийг одоо шууд хилчдэг. Тэнгүүд араас нь нөгөөдөл нь ороод нөгөө одоо тэр хүнтэй унтуулгүйгээр шууд одоо миний эхнэр ч юм уу, миний найз охины гэж юм гэж хэлээ зодоод аваа гардаг. Нөгөө нэг 50 50% л нээж ярьд юм хэлээ. Гэхдээ нөгөө зарим боссууд нь болохоор хүүхнүүд жоохон охтуудаар бие нь үнэлүүлж ердөөс мөнгө төгрөгийг өгөхгүйгээр ямар ч автобусны мөнгөгүй шүн одоо зодоо шүнүүд хөөгөө явуулах. Өөртөө бас тухайн эмэгтэйчүүдтэй хүч хэрэглэх тийм зүйл болдог бол. Тийм хүч гардаг гэсэн нөгөө одоо ямар охтууд явуулж энэ дэр охтуудаа одоо ландлахгүй бол болохгүй молохгүй энэ тэр гэл нэг тийм. Охид ариун бол төр ариун гэсэн өвөг дээдсийн маань хэлсэн мэрэгэн үг байдаг. Гэтэл яагаад хазаргай охид маань хитгэн галтар төгрөгийн төлөө амнаас эрүүл мэндийн эрсдэлд оруулан байж энэ замыг сонгож байна вэ? Эдийн засгийн хямрал, ажилгүйдэл, гэр бүлийн тогтворгүй байдал зэрэг олон шалтгааныг дурдж болох ч тэд өөрсдөө эрчүүд хамгийн их буруутай хүмүүс гэлцэж байлаа. Халаасандаа байгаа мөнгөний хэмжээгээр бие үнэлэгч бүсгүйчүүдийг сонжин, сонгон шалгаруулж өөрчлөх болсонтой ч энэ буруутах шалтгаан холбоотой гэдгийг ч хэлж байсан юм а.